Их засаг аюулгүй байдал хууль сахиулахын сургууль нь их засаг олон улсын их сургуулийн томоохон салбар бүрэлдэхүүний сургуулиудын нэг бөгөөд өдгөө 20 дахь жилдээ сургалт хүмүүжлийн үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж нийгэмд 2000-аад шилдэг боловсон хүчин бэлтгэн төгсгөөд байна. Бид Монгол улсын төрийн болон хувийн хэвшлийн байгууллага хүний аюулгүй байдлыг хангах чиг үүрэг бүхий албан тушаал ажиллах салбартаа тэргүүлэх, аюулгүй байдлыг хангах үйл ажиллагааг удирдах мэргэжлийн мэдлэг ур чадвар, ёс зүйтэй, эх оронч үндэсний үзэл ухамсар бүхий шударга хандлага төлөвшсөн бакалаврын боловсролын зэрэгтэй мэргэжилтэн бэлтгэх зорилготойгоор сургалт хүмүүжлийн үйл ажиллагаагаа явуулж байна. Их засаг аюулгүй байдал хууль сахиулахын сургууль нь анх 2004 онд бие хамгаалах эрх зүйн мэргэжлээр элсэлтээ авч аюулгүй байдлын чиглэлийн мэргэжилтэн бэлтгэж эхэлсэн бөгөөд тус мэргэжлийг анхлан Монгол улсад үүсгэн байгуулсан хүн нь Оросын холбооны улсын профессор, хүндэт жигист, бэлтгэл хурандаа Dashdavaa юм. Уг сургууль нь зөвхөн аюулгүй байдал эрх зүйн мэргэжлээр мэргэжилтэн бэлтгэдгээрээ бусад сургуулиудаас онцлогтой юм. Нийт багш нарын 95% нь магистр болон түүнээс дээш эрдмийн зэрэг цолтой. Аюулгүй байдлын мэргэжил нь олон улсын хэмжээнд тэргүүлэх зэргийн өндөр эрэлттэй мэргэжил бөгөөд энэ ч утгаараа Монгол улсад сүүлийн үед аюулгүй байдлын мэргэжлийн үнц нь эрэлт хэрэгцээ өдрөөс өдөрт өсөн нэмэгдсээр байна. Тус мэргэжлээр хөрвөж ажиллах боломжтой ажлын байр болон чиглэлүүдээс дурдвал цагдаагийн байгууллага, тээврийн цагдаа, мөрдөгч, хэрэг бүртгэгч, экологийн цагдаа, аюулгүй байдлын офицер, зэвсэгт хүчин, хилийн цэрэг, онцгой байдал, хил гаалийн шалган нэвтрүүлэх албаны ажилтан, нисэхийн аюулгүй байдлын алба, байгууллагын аюулгүй байдлын ажилтан, хөдөлмөрийн аюулгүй байдлын инженер, архивын ажилтан, хүний нөөц, хувь хүний аюулгүй байдлыг хангах, гэрч хохирогчийн аюулгүй байдлыг хангах, элчин сайдын яаманд аюулгүй байдал хариуцсан ажилтан, шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар, төрийн тусгай хамгаалалт зэрэг олон төрлөөр хөрвөн ажиллах боломжтой давуу тал онцлог ихтэй онцгой мэргэжил юм. Тус сургууль нь оюутан залуусаа эх оронч, үндэсний түүх соёлын өргөн мэдлэгтэй, хүмүүжил ёс суртахууны зөв төлөвшөлттэй, цогц мэдлэгтэй, онолын мэдлэгийг практикт ашиглах болон багаар ажиллах чадвартай, хариуцлагатай, харилцааны соёлтой, удирдан зохион байгуулах чадвартай, чадварлаг боловсон хүчин бэлтгэдгээрээ нийгэмд хэдийнэ танигдсан байна. Хэнийг хүлээж авах нь чухал биш, хэн болгож төгсгөх нь чухал. Их засаг аюулгүй байдал хууль сахиулахын сургууль.